Нийслэлийн засаг даргын тамгийн газар нийслэлийн жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих төв үзүүлж байна. Сайн байцгаана уу? Нийслэлийн засаг даргын тамгын газраас зохион байгуулж байгаа Амар байна уу 2023 үндэсний үзэсгэлэн худалдааны талаар өнөөдөр та бүхэнд мэдээлэл өгөх гэж байна. За, Энэ үйл ажиллагааны онцлог нь яг юу юм бол? 21 аймаг болон 9 дүүргийн 1000 гаруй үйлдвэрлэл үйлчилгээ эрхлэгчид маань хамгийн шилдэг бүтээгдэхүүнүүдээрээ оролцож байгаа. Бүх бараа бүтээгдэхүүнүүд үйлдвэрийн үнээр худалдаалагдах юм. Тэгвэл худалдаа эрхлэгчид яг хэдэн төгрөгийн түрээс төлж байгаа юм бол? Нэг ч төгрөгийн төлбөр түрээс төлөхгүй. Ер нь бид төрийн үйлчилгээг иргэддээ үн төлбөргүй зохион байгуулж өгдөг. Энэхүү үйл ажиллагаанд маань оролцохыг хүсэх юм бол 9 дүүргийнхаа жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих төвдөө хандаж бүртгүүлснээр та энэхүү арга хэмжээнд оролцох бүрэн боломжтой болж байгаа юм. Энэ үзэсгэлэн худалдаа нь хаана зохион байгуулагдах вэ? Шин зүй айл худалдааны төвийн 8600 м квадрат талбайд зохион байгуулагдана. Одоо та бүхэндээ дэлгэрэнгүй үзүүлье. А1 А2 блокод үндэсний хувцас гоёл чимэглэлийн хэсэг байрлах бөгөөд 2800 м квадрат талбайд үзэсгэлэн зохион байгуулагдана. Б1 Б2 блокод шилдэг уран бүтээлчдийн бүтээсэн гарын бэлэг худалдаалахад зориулж 2800 м квадрат талбайг бэлтгэсэн байгаа. С1 С2 блокод мах махан бүтээгдэхүүн, сүү сүүн бүтээгдэхүүн, гурилан бүтээгдэхүүн зэрэг хүнсний худалдааг нийт 3000 м квадрат талбайд зохион байгуулна. Яг хаана гэсэн бэ? Тодорхой мэдээлэл хэрэгтэй байна. Дүнжин гаруй худалдааны төвөөс зүүн тишээгээ 1.8 км-т шин зүү айл худалдааны төв маань байрлаж байгаа. Зөвхөн энэ үзэсгэлэн худалдаандаа зориулж нийтийн тээврийн 5 чиглэлийн 60 автобусаар үйлчлэх юм байгаа. Уучлаарай. Төвлөрлийн талаар тооцоосон уу? Мэдээж тооцоололгүй яах вэ? Өдөрт дунджаар 20 мянган үйлчлүүлэгчид үйлчлүүлнэ гэсэн тооцоолол бий. Мэдээж иргэдийн төвлөрөл үүсэх учраас 40 сайн дурын ажилтан энэ дээр маань зөвлөгөө мэдээлэл өгж иргэддээ чиглүүлэх үйлчилгээ үзүүлэх юм. Гаднаа 2000 автомашины зогсоолтой учраас иргэддээ ямар нэгэн хүндрэл учруулахгүй байх тал дээр бид нар хичээн ажиллаж байна. Энэ экспо нь хэдийн хугацаанд үргэлжлэх юм бол? 2023 оны 1-р сарын 20-ноос 2-р сарын 20-ны хооронд 1 сарын хугацаатай зохион байгуулагдаж байгаа. Уучлаарай. Хүргэлтийн үйлчилгээ байгаа юу? Байгаа. Shopee цэгийн мэн болон Art Shop цахим дэлгүүрт захиалж хүссэн бараагаа хүргүүлэн авах боломжтой. Монголчууд сар шинийн баярт зориулж 1.3 их найд төгрөгийн худалдан авалт хийдэг гэсэн тооцоолол бий. Энэ мөнгөний 70 гаруй хувийг гадаадаас бараа бүтээгдэхүүн худалдан авахд зарцуулдаг байх нь. Тиймээс эдийн засгийн хямралтай энэ цаг үед дотоодынхоо эдийн засгийг дэмжиж, мөн олон зуун ажлын байрыг хадгалахад уриалж, энэхүү үзэсгэлэн худалдааг зохион байгуулж байгаа юм. Амар байна уу 2023 сар шинийн үзэсгэлэн худалдаанд та бүхнийг урьж байна.